QR кодыг хэрхэн суулгах, серийн дугаартай кодыг холбох талаар сурцгаая. QR кодыг наахдаа QR код наах хэсгийн тоос болон бохирдлыг гадаргуу цэвэрлэгчээр цэвэрлэх. QR баркодоо гадаргуу дээр чанга дарж сайтар наана. QR код насны дараа гар утсан дээрээ track.cad.cancellor.net вебсайтыг нээн. Хэрвээ та энэ вебийг анхудаа ашиглаж байгаа бол scan товчийг дарж activity QR гэсэн кодыг уншуулан use camera гэсэн товчийг итгэжүүлээд allow товчийг дарж камера ашиглана. Хэрэв өмнө нь энэ сайтыг хэрглэж байсан бол recent activities хэсгийг сонгож use camera гэсэн товчийг идэвхжүүлээд allow товчийг дарж камера ашиглана. Уг төхөөрөмж болон техникийн сериал дугаарыг уншуулна. Уншуулсны дараа success буюу амжилттай гэсэн бичиг ногоноор гарах ба энэ нь сериал дугаар хадгалагдсныг илэрхийлнэ. Дараа нь QR код уншуулсны дараа уг техник болон төхөөрөмжн дээр наасан QR кодын байршлыг сонгоно. Мөн өөр хэсэгт наасан QR код байгаа бол өмнөх алхмуудын адилаар кодыг уншуулж байршлыг сонгоно. Бүх QR код нааж уншуулсны дараа батлах буюу confirm товчийг дарж баталгаажуулна. Ногоноор гарч ирэх цонх нь холбоос амжилттай болсныг илэрхийлэх болно.